Ирчүүдэд зориулсан ноён нуруу нэвтрүүлэг маань энэ гэрт эзэн байна уу гэсэн сэдвээр шин дугаараа та бүхэнд хүргэж байна. Ир хүн бол өрх гэрийнхээ улс орныхоо эзэн төдийгүй эх орныхоо өмнө гэр бүлийнхээ өмнө өндөр хариуцлага хүлээсэн нэгэн гэдгийг одоо энэ нэвтрүүлгийнхаа дугаараар бид хүнд ярих болно. Тэгэхээр сүүлийн жилүүдэд Монгол өрх толгойсон эмэгтэйчүүдийн тоо байнга өссөн судалгааг бид нар статистикаас харсан байна. Тэгэхээр өнөөдөр бас яг энтэй ирчүүд бидний одоо амьдралд хандах хандлага тий ирчүүд бид нар гэр орондоо эзлэх байр суурьтай маш холбоотой одоо тэр судалгааг бид нар олж харсан. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд зөвхөн нийслэлийн хэмжээнд 2003 оноос 2008 оны хооронд нийтдээ өрх толгойсон эмэгтэйчүүдийн тоо 7000-аар нэмэгдсэн байна. Тэгэ жилд ойролцоогоор 2000 өрх толгойсон эмэгтэйчүүд одоо Монголд нэмэгдэж байна гэсэн үг. Тэгэхээр мэдээж бид нэг олон шалтгаантай гэж харж байгаа тийм мэдээж амьдралын хүнд хэцүү тэгэл өхөл хахцал гэл олон юмнууд бас нөлөөлж байгаа гэдэгт бас бид нэр итгэж байгаа. А тэгвэл баггүй хувь нөх төр ирчүүд бид нэр өөрсдийнхөө гэр бүлдээ эзлэх үүрэг хариуцлагаасаа бас цухтаасны бас нэг илэрл юм байна гэж бид нар бас харжаа. Тэгээ ер нь өрх толгойсон эмэгтэйчүүдийн тоо их байгаа нь бас одоо гэрийнхээ ноён нуруунд байх ёстой ирчүүд маань хаана яваавэ гэсэн нэгэн асуулт урган гарч ирж байна тийм. Тэгээд бас сүүл үед ер нь ингээ ажиглаад байхад ер нь суур муутай тийм гэр бүлүүд бас айгүй олноор төрж гарч байгаа юм болов уу гэж бас бодогдох юм. Тэгээд дээр нь бас одоо ингээ залуучууд маань тийм одоо амьдралыг ингээ анханаас нь төлөвлөхтэй гэр бүлийг зохиохтой ямарваа нэгэн одоо өнгө мөнгөний сонирхол аль эсвэл одоо ямарваа нэг амьдралын хийсвэр фантазлсан одоо сэтгэлгээ аль эсвэл одоо тэгээд бэлгийн одоо зогсгоо үйл тий зогсгоо одоо бэлгийн хавталтанд орсноос болоод тэгэл эмхтэй нь одоо жирэмсэн болчдаг ч юм уу. Тэгээ төрнөөс болоод одоо гэр бүл зохиох явдал айгүй их болчээ. Тэгээ энэс болоод бас сүүлийн жилүүдэд салалт бас ихссэн байна гэсэн тийм судалгаа байна. Гэр бүл одоо болно хань ижилтэй болно тий гэр бүл зохион гэдэг чинь өөрөө тийм хөнгөн хийсвэр тийм ойлголт бол ерөөсөө биш байгаа тий. Тэгээ гэр бүл болно гэдэг маань одоо хүн бие махбодороо зүрх сэтгэлээрээ оюун бодлороо сүмсээрээ нэгэн бий болж байгаа гэж ертөнцөө юусны нэгэн дээр хэлсэн байд. Тэгэхээр ертөнцөө юусны нэгэн дээр юу гэж хэлсэн гэхээр цаашдаа энэ хоёр хүн маань хоёр тустай биш харин нэгдмэл буюу нэгэн бий болсон гэж хэлсэн байдаг тий. Тэгэхээр өнөөдөр бид хоёр бас ингээд ширээн дээр баахан цаас тавиад цавуу тавиад тэгээ хаач ингээд энэ хэрэгслүүдийг тавьсан байгаа шалтгаан маань бид нар нэг зүйлийг бас төрсөн харуулахыг хүссэн байгаа үзэгчдэдтэй. Тэгээд бидний гарт одоо наалдан пад байна. Тэгээ наалдан пад бол одоо зургтаар лаг реклам гардаг шүү дээ. Толгойг юутай нүлтэй наагаад тэрийг тэрмтэй наалаа, энийг энүүнтэй наалаа гэдэг. Тэгвэл гэр бүл зохион гэдэг маань бас яг үнтэй адилхан. Тэгээ наалдан падаас ч илүү зүйлээр наалдаж одоо нэг бий болдог тийм. За тэгээ мэдээж одоо анх гэр бүл болохдоо хоёр өөр өнгөтэй яг энэ цаас шиг хоёр өөр одоо хүмүүжлтэй, хоёр өөр одоо өнгөн дуртай, хоёр өөр орчин төссөн хоёр хүн маань нэгэн гэр бүл болж одоо нийлж байгаа маа тийм. Энэ хоёр маань тий өнөөдрөөс эхлээд нэгэн бий боллоо гэсэн үг шүү дээ. Хадагтаа шар ноён гинтэй хөө. Ноён өрхийн тэргүүн чинэлийн гантаа одоо гэрлээ гэсэн. Энэ хоёр маань одоо ингэ салангад байсан болвол тий нэг болсон байгаа хоёр талаас нь харж байгаа тий. Өнөөдөр амьдрэлдэг зөвхөн ирчүүд ямар байгаас бас дүгндэг эмэгтэйчүүд тий бас ямар байгаас дүгндэг зөвхөн ирчүүдийг бас ирчүүдтэй холбож ойлгох төсөөлөх нь бас учир дутагдaltaй юм тий бас өрхийн сайн эзэгтэй байх нь тий бас хүний амьдралд их чухал үүрэгтэй гэж би боддог. Ер нь сайн эрчүүдийн ард дандаа сайн эмэгтэйчүүд бас байдаг. Тэгэхээр ер нь бол эмэгтэй эрэгтэй хоёр хүн ингээд нийлээд нэгэн бий болно гэдэг маань яг энэ хоёр цаас ингэж тий нийлж ингэж наалдаж байгаатай адил зүрх сэтгэлээрээ бие мах бодороо тэгээд одоо сэтгэл хөдлөлөөрөө гээд хүнд байх ёстой бүхий л зүйл сүнсээрээ нэгэн бий болж нэг хүн болж байгаа гэсэн үг. За хэрвээ энэ хоёр маань ингээд нийлээд тэ наалдаад нэгэн бий болсон бол одоо олон залуучууд ярьдаг шээ энэ удаагийн амьдрал ингээд бүтсэнгүй. За ахта одоо дахиад шинээр эхлэнлээ гэж. Үндэ яг энэ удаагийн амьдрал бүтсэнгүй дахиад шинээр эхэлье гэдэг маань тийм ч одоо тэ санааны зоргоор болдог зүйл бишээ. Яг үүний цаана хохирол нь эвдрэл нь асар их байдаг. Ягаад тэгэхээр тэр хоёр маань нэгэн бий болж наалдсан нэгэн бий болж нэгдэж одоо ертөнцөө эзний яг өгөн дээр хилсэнчлэн цаашдаа хоёр тустай биш нэгэн бий болсон учраас тэ. Тэгэхээр одоо яг энэ битэрийн ингээ үзүүлж байгаа зүйл маань
одоо гэр бүл хэрвээ салах юм бол ямар их хор уршигтай байдгийг одоо харуулах гэж бас энэ жижиг юм одоо дүрслийг үзүүлж байгаа. За үйлээ салгаж үзье. Оо яа. Яг үндэ гэр бүл болоод тэгээд нэгэн бий болсны дараа салах амьдрал маань яг л үнтэй адилхан байна. Зүрх сэтгэл нь бүхэлдээ урагддаг. Аа сэтгэл зүрх нь те бүхэлдээ яг л ингэ шархалж урагдж одоо яг л үнтэй адилхан болдгоо гэсэн. Тэгэхээр эндээс их сонир зүйл ажиглагдаад байна л да. Шар цаасны ерөөсөө урагдахгүй маа. Цинкэр нь урагдаадах. Тэгэхээр ир хүн одоо бид тэр нэг эхлэхдээ цинкэр нь бол ирчүүд юм аа гэсэн чинь ирчүүд их урагдаад байна. Тэгэхээр амьдрал те өнөөдөр гэр бүл салтаас хамгийн муу үр дагаврыг хамгийн их авчирдаг хүмүүс нь иргэд байгаа тийм. Тэгэхээр иргэд бид нар гэр бүлээ хайрлан хамгаалах тийм. Одоо тэр үүрэг нь иргэдэд байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар өнөөдөр гэр бүл салт маань бидний амьдрал бидний зүрх сэтгэлийг яг л ямар амжигтай болгох тийг. Тэгэхээр бид анхныхаа дугаараар хэлсэн. Ноён нуруутай байяа тийм. Манай нэвтрүүлэг бас Ноён нуруу гэдгээр өгсөн. Тэгээд Ноён нуруу гэдгийн ард ямар утас санаа агуулж байна гэхдээ нэгдүгээр ирхэн бол одоо удирдахч тий өрх гэрийнхаа удирдахч нь байх үүрэгтэй. Яг үнэ. Хоёрдугаарх нь болох теэр тэгээд одоо загуулн дагуулдаг тий. Үлгэрлэн дагуур байх хэрэгтэй. Үнэн хүүхдтэй. Өсгөн хүмүүж хүмүүжлэн дагуул засар нь тий. Одоо хүмүүжүүлдэг тийм хүмүүс ээ гэж. Гуравдугаарх нь болох теэр арчлан хамгаалах байгаа. Тэр олон ирчүүд гэр бүлээ удирдах чаддгүй үрх хүүхдтэй тий ирээдүйд ямар хүн болох нөлөөлөл болж чаддгүй. Дээрээс нь гэр бүлээ арчлан хамгаалгуугаас болоод иймэрхүү гадны тий нөлөөлөс бол гэр бүл салдгаа. Тэгэхээр иймэрхүү байдлууд нь өнөөдөр ирэх гэр юу нэзгүүрч тий бас хоосорж байгаа гэдгийг бас үүгээрээ бид нэр хэлэх гэсэн. Тэгэхээр ирчүүд бид нар энийг бас ойлгож ухаарч өнөөдөр би гэр бүлээ тий яаж одоо гэр бүл эзэн байх вэ тий яаж одоо би гэр бүлийнхаа тий гэр бүл бол үр хөвгттэй тий үлгэр загвар нь байх вэ бид нар бас ирээдүйд яаж одоо арчлан хамгаалж болох вэ гэдэг зүйлүүдийг бас ойлгож ухаараасаа гэдэг үднээс бид нэг. Тэгэхээр өнөөдөр бид нар бас энэ удаагийнхаа дугаараар бид нар ирчүүдийг дандаа урьж оруулж исэн байгаа. Харин энэ дугаараар бид нар ер нь эмгэгтэй бас нэг зочныг урьсан байгаа. Тэгээ эмгэгтэйчүүд бас ирчүүдийн талаар юу гэж боддтой юм. Тэгээ тэр хүмүүс маш сэтгэл зүйч хүн байгаа тийм. Тэр олон эмгэгтэйчүүд бас тэр ихчээсэн нь очиж зөвлөгөө авч исэн баг. Тэгэхээр өнөөдөр гэр бүл толгорж байгаа асуудал эмгэгтэйчүүдийн зүгээс яаж ханддаг юм бэ гэдэг ирчүүд бид нар өнөөдөр ер нь сонсон зөв юм уу гэж бид нар бодон урьсан байгаа. Тэгэд эмгэгтэй хүний яг нүдээр тийм эмгэгтэй хүний өнцгөөс ирчүүд бидэд хандж хэлсэн үг бол хамгийн одоо үнэн хамгийн шударга үг гэж би ер нь хувьдаа боддیں۔ Тэгэхээр ихэнхдээ ер нөхрийн хэн хамгийн сайн дүгнэж чадах вэ гэхээр эхнэр нь дүгнэж чадна. Нөхөр нь гарч ирээл за би бол ийм их хүн би ийм гэж хэлж болно л та. Гэтэл хамгийн зөв хамгийн одоо шударга тийм тэр одоо нөхрийнхээ талаарх мэдээллийг бол эхнэр л өгч чадна шүү дээ. Тэгээ өнөөдөр бас урьж оролцуулж байгаа зочин маань эмгэгтэй байгаа нэг шалтгаан маань эхнэр хүний зүгээс, эмгэгтэй хүний зүгээс, дээр нь бас мэдээж сэтгэл судлаач хүний зүгээс одоо ирчүүд их те яг ямар байгаасаа гэж хүсэж байна. Хэрхэн одоо те өрх гэрте эзэн байгаасаа гэж хүсэж байна. Тим сэдвэр ярилцахаар өнөөдрийн зочныг бид урьсан байгаа. Ингээд зочны цаг руугаа бүгд эрэлцгээе. Би бол эх орныхоо боловсролын салбарт хүчин зүтгэж яваа ирхөө. Би эх орныхоо инхий хилийг хамгаалж байгаа хилчин ирхөө. Монгол сэлөө зүтгэе. Төрийн хуулийг дээдлэн билүүлж хүний эрх хэрэгч чөлөө хүндэтгэж гэмт хэрэгтэй тэмцэх нийгмийн хэм журмын хамгаалах үйл хэрэгт чин шударгаа зүтгэж яваа би ирхөө. Монгол сэлөө зүтгэе. Эх орныхоо бүтээн байгуулалтанд оролцож байгаа бид ч гэсэн ирхөө. Ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө зүтгэж яваа би ирхөө. Ирхэн бол ертөнцийн эзний дүр төрх ба алдар юм. Жинхэнэ ирхэн байх нь Есүстэй адилхан болохыг хэлнэ. Зүрх сэтгэл нь уур хилэн ба үзэн ядалтаар дүүрэн бус. Харин хайр ба уучлалаар дүүрэн байдх хүний би жинхэнэ ирхэн гэж боддог. Нэг зүйл асууя л да. Одоо маш олон гэр бүлүүд ялангуяа Монгол залуу гэр бүлүүд маань тэ ялангуяа тэ нэг юм гэрлсний дараа аюулгүй болон бэрхшээлүүд амьдрал тохиолддог тэ. Одоо ингээл гэр бүл болж байгаа залуу хос болгонд амьдрах орон байрны бэрхшээл байна. Ажил төрлийн бэрхшээл байна. Тэгээ өөрсдөөс нь шалтгааллахгүй тийм гадны одоо тийм бэрхшээлүүд тэг өчн зүлүүд маш их нөлөөлж байгаа юм болов уу гэж бас бодож байна. Сүүлийн үед ер нь залуу гэр бүлүүдийг ажиглахаар
Ер нь ийм асуудлууд те бидрийг цааш явахад айгүй хэцүү байна. Одоо амьдрах орон байр алга те монголч нь ямар те эрс төр суур амьсгалтай байлаа. Өвөл айгүй хүүтэн болдог те. Тэгэл гэрлэл удааг байтал үр хүүхэдтэй болно. Тэгэл доктортой ажил мэрэгжил те ингээл олон зүйлүүд байна. Энэ маань ер нь гэр бүлүүдэд салц сарнахад хэр нөлөөлдөг юм болоо? Хэр үнний ортой байна одоо? Тэгээ наа чи яг үнэхээр их чухал байр суурь үжилдэг. Тэгээ хоёр талд өссөн өөр өөр ингэсэн амьдралын хэв загвартай олцсон төлөвшсөн энэ эрэгтэй эмэгтэй хүн нэгдэж амьдрахад дасан зохицуудтай нийлхэд маш их тийм хүчин зүйл хэрэгтэй байдаг. Гэтэл үүнийг нөгөө нэг нийгмийн талаас ч юм соёлын талаас үүнд нь одоо тусал дэмжих нөхцөл бололцоо айгаа бага бай болж байгаа байхгүй. Ялангуяа тэр нөгөө цаад бэрхшээлийг давн туулах юмсан гэсэн тэр хүсэл зориг байхгүйгээс болоод гэр бүл маань хоосон хөндий бас яг тэр нь ганцаартал дундаг гэж. Тэгээд энэ бэрхшээлийг давн туулахад хүмүүс хоёр алдаа гаргадаг юм байна л да. Нэгдүгээр нь болохоор бэрхшээлийг одоо урдаас ингэж ирэх болно гэж ер нь таамаглаж юм бэлтгэлтэй байхгүй байх нэг юм алдаа байна. Хоёрдугаар нь болохоор яг бэрхшээл зовлон учрахад түн зөвхөн арга хэмжээ авахгүй байсаар байгаа явдал нь яг энэ хосуудыг гэр бүлүүдийн эзвүү хосон болгож байна. Тэгээд хүмүүс бэрхшээлд хандах юм хэд хэдэн хандлага байна. Нэгдүгээр нь болохоор зарим хүмүүс бэрхшээл асуудал учраас зугатаад байдаг тийм зайлшгийгээд байдаг. Эсвэл тэр ингэ далдлах гээд байдаг. Хоёрдугаар нь болохоор бэрхшээл гарангууд хин нэгнийг буруутгах гээд байдаг. Тэгээл ерөөсөө дайрч дарамжилсноор энэ бэрхшээлийг шийдэх гээд байдаг. Дараагийнх нь болохоор бэрхшээл гарангууд ханаа ерөөсөө үл тоогоол, үл тоомсорлоод түүний санал бодлыг ерөөсөө ингэ тоохгүй байх ч юм уу, түүнээс тусам дэмжлэг авахгүй ийм байдал нь болохоор хосуудыг бэрхшээлийг хамтаа давн туулахгүй байх гэсэн тэр аимштай зүйл рүү оруулаад тэгээд гэр орныг эзгүүрүүлэх, хөндөрүүлэх юм асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр бид нэр бэлтгэлтэй хандаж аливаа ингэ бэрхшээл ирэх болно. Хэрэв ийм юм бэрхшээл ирвэл урдаас бид нөгөө төлөвлөлөөтэй байх юм бол сэтгэл зүйн бэлтгэлтэй байх юм бол аливаа зүйлийг маш нөгөө хөнгнөөр давн туулах бэлтгэлтэй гэдэг шүү дээ. Огт тийм болохгүй. Тийм одоо огт тохиолдохгүй юм шиг байжгаад хүн гинт тийм зорхоор шоконд ордог, самгарддаг. Тэгээд яг зохистой арга хэмжээг авахгүй байж цагийг нөгөө нэг алдагдах юм аюултай гэдэг юм байна л да. Би бас нэг зүйл асуумаар байна. Одоо ингээд яг хөө залуучууд бид нэр бас гэр бүл болоод хэсэг хугацаанд амьдэрсэн тийм янз бүрийн одоо жишээ байр гүйдэл эдэн янз бүрийн давлан бэрхшээлд тулаад амьдарч байгаа. Гэтэл тэд зөвхөн үр хөвгттэй болоод ирэхдээ бас нэг тийм нэг тийм том зүйлтэй тулгарч байгаа шүү дээ. Хариуцлага үүрдээд ирж байгаа. Тэгэхээр яг энэ үед ер нь одоо эцэг хүний хувьд тийм өнөөдөр үр хөвгтүүдийн хайжууд одоо хэрхэн одоо аа байх уу? Тийм хэрхэн тэр хүүхдийн хувьд эцэг нь байх уу? Хэрхэн одоо тийм ирээдүйнх нь загвар нь байх уу тий гэдэг талаас ер нь үр хүүхдээ хэрхэн одоо эцэггүй өсгөж яана одоо тий хэдийгээр ингээд би хүүхдтэй гэж байгаа боловчтой хамаг амьдрал нь хаагур гэдэг гадуур байдаг ч юм уу тэг хүүхд нь зөвхөн ээжигээ хараад ч юм уу тий өөр нэгнийг хараад өсчдөг тэг үүнд ер нь юу нөлөөлж байна бас сэтгэлгээний тийм зүйл нөлөө байна тий энд бол манай эрчүүд маань би одоо нөгөө эхнэр хүүхдээ материалын байдлаар тий хангаж өгж байна, хувц нураар хангаж өгж байна, хичээлийн хэрэглээр нь хангаж өгж байна, идэх уух зүйлтэй болгож байна, мөнгө төрхтэй болгож байна. Ингээд одоо миний үүрэг одоо гүйцэтгэл болчлоо гэж одоо ойлгодог. Яг энэ үүргээ одоо сайн хийж байгаа нь маш сайн байна. Сайн. А гэхдээ бас нэг нөгөө тал нь болохоор хүн зөвхөн одоо нэгдэж уух гэдэг юм махан бий зориулагдсан хэрэгцээг ханга авч идэг биш бас нуу сэтгэл зүйн хэрэгцээ маш өндөр байж идэг байхгүй ялангуяа хүүхэд бол аюулгүй байдлын хэрэгцээ нь заавал хангагдсан байж хэрэгтэй би бол ерөөсөө ааваараа дандаа хайрлуулдаг манаа намайг дандаа хүлээн авдаг би аавынхаа хувьд чухал хүн шүү гэсэн энэ хэрэгцээ хүүхдэд ая өндөр байдаг тэр байтугай эрэгтэй хүнд эмэгтэй хүнд ч гэсэн энэ сэтгэл зүй харилцааны хэрэгцээ маш өндөр байдаг хэрэв энэ хэрэгцээ нь хангахтгүй болохоор хүн өөрийгөө үн цэнгүүгээд бодчихдаг тэгээд би үнэхээр хайрлуулах зохисгүй юм байна тэгээд би байгаагаараа хүлээн зөвшөөрөхтгүй юм байна гэд боддохоор буруу ихтгэл үнэмшил хүнд байж эхэлдэг тэгвэл би ямар нэг юм хийх хэрэгтэй юм байна гэдэг амжилтанд донцсон сэтгэхүг цаашдаа хүүхэд би болж эхэлдэг байхгүй би ямар нэг юм хийх ёстой би хэн нэгэн болох ёстой тэгжээч би хайрлуулдаг тэгээд одоо өөрийнхөө бүхэл чадварыг ямар нэг юм хийж бүтээхэд ч юм уу эсвэл хайрыг авахын тулд түн дээр ихтгэл найдвараа тавьсан байдаг а хэрвээ тэр нөгөө нэг амжилт олохгүй бол ч юм уу хийж байгаа зорилго нь ингээд бүтэхгүй бол тэр хүн яах вэ тэр чигээрээ өөрийнхөө үнцэнтэйг хамт зэрэг нөгөө нэг доошоо унж тампуурчдаг байхгүй эмэгтэй хүн бол харилцаагаар
тижигдэж амьдарч байдаг. Тэгээд хайрлуулж байж амьдардаг учраас эрчүү та нар ингээд завгүй ажиллаж ажиллаж байгаад ингээд ирж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр эмэгтэй хүн бол 25,000 үгээр ингээд ярих гад зэвсэглээд ингээд та нарыг хүлээж идэг байхгүй. А та нар болохоор гадуур ингээд хурал цуглаа, телевизэн нэвтрүүлгээл бүх зүйлээ хэлээд 12,000 үг ингээд дуусгачихдаг байхгүй. Тэгээд хоос орц орж ирж идэг. Мэдээж та нар ядраад орж ирж байгаа. Гэтэл эмэгтэй хүн бид нар яг тантай ингээд харилцах гад хүлээгээд ингээд байж байгаа. Тэгээд харилцаагаар дамжуулж та намайг хайрлж байна. Би нөхөртөө үн цэнтэй шүү гэдэг ингээд тэрийг мэдэрдэг байхгүй. Гэтэл та ингээд орж ирээд ёо биш үнэхээр ядарлаа цаашаа гараа би ганцаараа хэрэгтэй ингээд яваад өгөх юм бол эмгтээ бид нэр айгүй гомддог. Би түүнд үнэхээр хэрэггүй болчээ. Тэр үнэхээр ажиллаа надаас илүү хайрладаг болсон байна гэд. Ингээд гэр бүлд нэг юм үзэгдэл байдаг шүү дээ. Одоо ингээд хүүхдийг өсгөж хүмүүжүүлэх нь бол ээжийн ажил тий. Одоо жишээлбэл хүүхд өвдчих юм бол одоо нөхрийн зүгээс эхнэрээ буруутдаг тий. Чи одоо хүүхдээ ингээгүү гэл. За хүүхд нэг олиггүй яг нь таархан дүн авал тий. Чи одоо хүүхдээ одоо ингээд хичээлийн тавтуулахгүй яасан ч гэдэг юм уу тий. Гэтэр яг энэ байдлаасаа болоод одоо хүүхдүүд эцгээс ер нь жоохон холдож байгаа тий. Ер нь аавыгаа тий миний хувьд туслагч нь байна гэх тэр одоо сэтгэл нь алдагдчихж байгаа юм уу гэж бас хараад байгаа байхгүй. Чи аа бол ерөнхийдөө нэг юмыг заадаг а болоод магтдаг болохгүй бол нэг шүүмжилдэг хүмүүс гэрд бүл байчаад байдаг. Гэтэл яг тэр хүн нэг хүүхдийн хувьд гэр бүлийнхэн хувьд нэг барьж байгуулах бүтээх тоосго өөрөхтэй шавар зуурх хүн биш болчоод байгаа нэг тийм өдөр зург харагдаад байна. Энэ үед юу хүүхдүүд ямар байд юм бол хүүхдүүд яг энэ эцгийн энэ одоо гэр бүлдээ те байгаа хандлагаас ер нь ямар одоо сэтгэлийн юутай үлдээд байна вэ ер нь хандлагатай. Тэ дээр нь бас нэг юм нэмэхэд нэг гэр бүл доторх нэг юм ажлыг хүртэл ингээ хуваарлцсан байдаг шүү дээ. Эхнэр хүний хийх ажил бол хоол хийх, дэлгүүр хоршоо авч, хоол хүнсээ цуглуулах, бүх хэрэгтэй хувцсыг авч угаах, хүүхдүүдээ сэцэрлэг сургуульд нөгөж авах. Харин эрэгтэй хүний үүрэг болохоор орой орой л тэгэл тавч хөмсөл, зургтай хөмс суугаад удирдлага аваад сувгаа солиол те, шин сонин гарсан бол авч юмшаал нэг тиймэрхүү маягаар л төсөөлдөг шүү дээ. Ер нь яг тэгэхээр энэ тал дээр ер нь яг зөв зөвхөстэй ойлголт нь яг юу юм болоо гэр бүл дотор. Тэгээд гэр бүл маань гэр бүлийн хана ажил үүргийг зөв хуваарлсанаар тэр гэр бүл аюу нэгдмэл болж чаддаг гинэ. За мэдээж нөхөр нь маш завгүй байгаа үед хоёлаа ярилцаж тохироод чи энэ ажлуудыг ингээд хийгээд анаажны ажлуудыг хийгээд гэж ингэсэн зүйлнээс яж болно. А гэхдээ тэр бол зайлшгүй дандаа эмгтэй хүний хийх ажил. А би тэр хог асах ч юм уу эмгтэй нөхөртөө те их нэртэй ингэж туслахнаар би жоохон доошоо ороод байна. Би авгаа ажил хийгээд өгсөн. Ийм хандлага байх юм бол харин айгүй буруу болж байгаа байхгүй юу? Тэгээд үнэхээр нөхөртөө их нэртэй ингээ хайртай л нөхөр бол их нэрийнхээ ажиллаас жоохон хөнгөлж өгдөг гинэ. А тэгээд эмгтэй хүн бид нар бол заавал та нарыг ингээд хамт юм угаалцаад хамт хийгээл ингээд байхыг хүсдэггүй. Зүгээр л намайг ойлгол чиний ажил хүнд байна. Найз нь жоохон туслах уу? Найз нь ийм зүйлээр жоохон яаж болох уу гэдэг зүгээр оролцоол хэрэгтэй дээ. Бидний хувьд бол тийм оролцоол байгаад бид нарыг ойлгочих юм бол бид нар та нарыг ерөөс гар хөргүүлэхгүй би тэрийг бүх зүйлээрээ баяртайгаар хийхэд ая бэлэн байдаг байхгүй. Тэгэд хамгийн гол эрэгтэйчүүдийн зүгээс яадаг вэ гэвэл түүнийг ингээд миний хөшөө яаж яана энийг хийхэд найз нь ямар зүйлдэ жоохон оролцоод туслах уу гэдэг тийм л жижигхэн санаа тавилт байх юм бол хангалттай. Түүнээс чинь та нарыг ер нь гар оролцуулах тийм хүсэл бол байдаггүй. А тэгээд тэр хүүхдийн тал дээр ингээ хэлэхэд эрэгтэй хүмүүс бол хүүхдтийнхаа хүмүүжилд ингээ оролцоод хүүхдээ үлгэр явж өгөөд хичээл заахад ингээ хоош татдаг нэг санаа байдаг байхгүй юу? Ямар санаа эрэгтэй хүнд байгаад байна гэхэлэр би сайн хийж өгч чадахгүй хаа. Миний ихнэр надаас илүү үлгэр ярьж өгдөг. Миний ихнэр надаас илүү жижигүүлдэг юм чирээс тэр сайн гэдэг юм чинь ихнэр хийж ишин дээр байхаа гэж бодоод хоош суучдаг байхгүй юу? Гэтэл нөгөө хүүхэд бол сайн хийж чадахгүй гэсэн аав хийж өгөөсөн аав бас хамт байгаасаа гэж одоо илүү хүсчээдэг. Тийм учраас эрэгтэй хүмүүс ч гэсэн би сайн хийж чадахгүйгээд хоош суух биш. Тэгээ хамт л хийжсэн. Ягаад гэвэл тэр хүүхдэд аавын хайр, ээжийн хайр байж байгаа ч сэтгэл дотор хайрын хэрэгцээ нь бүрэн хангагддаг л учраас үүнд хамт оролцох нь чухал байж байгаа. За ингээ Оюнбат ихчээ ер нь бол Ноён руу нэвтрүүлэг маань эрчүүдэд хандсан нэвтрүүлэг байгаа. Тэгээ эрчүүдэд одоо хэрэгтэй зөв зөвхөстэй мессежүүдийг өгдөг. Тэдрийн амьдралд хүч болох, нөлөө болох бас нэгийг бодож эргэцүүлээ зөв сонголт гаргахад нь одоо тусалж өгдөг тийм нэвтрүүлэг байна. Тэгэхээр та эхнэр хүнийхээ хувьд бас эмэгтэй хүнийхээ хувьд өнөөдрийн нэвтрүүлгийг үзэж байгаа эрчүүдтэй хандаад эмэгтэйчүүд бид нар нэг ийм зүйлийг хүсдэг юм аа, та гэртээ ийм байгаа ч гэсэн нэг тийм сэтгэлийн те одоо эмэгтэй хүнийхээ зүгээс хэлээч. Маань эмэгтэйчүүдтэйгээ бас их харилцан ярьж байгаараа эмэгтэйчүүд бид нар нөгөө харилцаагаар оршин тогтнож байдаг. Тэгээд хайрлуулснараа ялангуяа нөхрөөрөө хайрлуулснараа би хин бэ гэдгийг өөрийгөө ингээд тодорхойлж яддаг байхгүй юу? Тэгээд нөхөр маань намайг үнэлэхгүй бол би өөрийгөө бас хинч биш гэдэг ч юм уу. Тийм үнэлэмжтэй болчдаг. Тэгээд өөрийгөө хинч биш гэд бид нэр үнэлж байгаа учраас бусдыг хайрлах ямар ч хүч тийхээг болчдаг. Тийм учраас эмгтэй хүмүүстэй ярихдаа
та нар ингээ хэцүү байсан ч гэсэн аа чи тэгсэн үү үнэхээр зүгэл чамд хүнд өдр байж дээ гэдэг тэг бид нарт зориулсан тийм хувийн асуултаас асууж байгаасаа ялангуяа та нар хайшаа тарж ирчээд шууд орж ирээд их нэртэйгээ хитүүг ингээ сольж гараа өө миний хайрт өнөөдөр гэрт ямар байсан эсвэл чамд ямар зүйл тохиолдсон гэдэг эхний нэг 10 минут ч юм 5 минутыг ч гэсэн зориулт нь аягүй сайн байдаг. Тэгэхгүй бол бид нар чинь ингээл тоож ярихгүй дуугүй болчихор чинь бид нар бол өөртөө ингээд нөгөө өөрийнхөө хайрыг ингээд ярьж гаргадаг болсоо тахгүй юу. Тэгээд санаа тавьснараа одоо чиний яаж вэ? Яа туслах уу? Юу хэцүү болсон гэд ингээд нөгөө нэг юм хувийн шинжтэй асуулт асууснараа илүү би чамайг нөгөө хайрлж байгаа хайр харуулх юмсан гэж бодож идэг. Гэтэл эрэгтэй хүмүүс ингээд асуух нь бүр илүү нөгөө нэг төвхтэй болоод ёо яршигтай юм аа гэж бид нэрийг ингээд бодоод бүр илүү бид нараас ингээд зүхтж биднэрт уурлах тийм хандлага гаргадаг байхгүй юу. Тэгэхээр бид нэр ингээд асуухаар бид нэрийг бас хайраа харуулж яшгүй үнэхээр надад санаа тавьж яшгүй гэж бид нэрийг бас ойлгороо. Тэгээд өөрсдөө танаар ингээд ярмаар гүч юм уу эсвэл бид нараас ингээд холдох тийм үе байгаа бол биднэрт ингээд сануулж хэлж байгаа чи найз нь үнэхээр одоо айгуу ачаалттай байна. Би одоо үнэхээр ярих тэнхлэггүй байна. Би амарх хэрэгтэй байгаа учраас би жоохон амарч байгаа дараа нь чамтайгаа яриа дарааний энэ асуудлаар яриа түүхүү гэд тэ холдож байгаа ч а эрэхтэй ч гэсэн юу ч болоогүй юм шиг ирэх биш тэ сая би нилээ ингээд өөрийн мэдлгүй сая ганцаардад би цаашаа тийм ээ ганцаард мал байдалд орохыг хүссэн учраас ингээд ингэчлээ одоо асуудлаа яри за яасан миний хөшөө ингээд тийм ингээд ирж байгаа чинь тэгэхгүй бол юу ч болоогүй мэт ингээд ирэхээр бид нар ч гэсэн гайхчдаг байхгүй ирлэрээгүй мөртлөө дотны харилцаанд орох юм уу ингээд байгаад тахлаэр эмгтэй хүн уурд хүрдэг байхгүй энэ ирлэрээгүй мөртлөө одоо намайг одоо ашиглах гэлээ юу ч болоогүй юм шиг намайг одоо дарамжилж гэж боддог байхгүй бид нэг жоохон ч ихсэн эвлэрэх тийм цаг хугацаа хэрэгтэй байдгийг бас ойлгоорой гэж хэлмээр байна. За тэгээ бидний урилгыг хүлээн авч тамаа нэвтрүүлэгт хурж ирээд бас эмэгтэй хүнийхээ зүгээс сэтгэл судлаач хүнийхээ зүгээс бас олон сайхан үнэтэй зөвлөгөө өгч халуу яриа өрнүүлсэн танд маш их баярлалаа. Тэгээ таны цаашдын ажил хөдөлмөр дээр мөнхийн эсний хайр байл дүүрэн байх болтугай. Баярлалаа. Бид яг одоо хөрмийн ордын юм сууж байна. Тэгээ жил болгон олон хэсууд би энд амлалт өгч гэр бүл болдук те. Тэгээ гэрлэлтийн амлалт бол ерөөсө зовлон жаргалтай өвчнөтэй те бэрхшээлтэй мөнгөтэй мөнгөгүй бүхэл цаг үед би энийгээ хайрлан хамтдаа бүх цамыг туулах тухай. Тэгэхээр гэр бүлүүдэд бол учирдаг зөндөө олон бэрхшээл байгаа те. Амьдрал болгонд бэрхшээл тулгардаг. Харин бас нэг нэмж хэлэх зүйл маань юу гэхээр бэрхшээлийг хамтдаа туулан гарах хэрэгтэй. Бэрхшээлгүй амьдрал гэж хаач байхгүй. Харин бэрхшээлийг гихнэр нөхөр би энийгээ туулж төшөж хурим дээр өгсөн амлалтаа амьдралынхаа туршил санаж бэрхшээлийг хамтран туулах хэрэгтэй гэж ятгамаар. Тэгээ гэр бүлийн амьдрал маань нэг өсний аялалд гарч байгаа хүн шиг. Тэгэхээр аяллыг эхлээс нь ахгуулад барай хүртэл төгсгөл хүртэл нь гэр бүлэрээ хамт туулах хэрэгтэй. Аяллын явцад нэг нь ядарч болно, туйлдж болно, өвдөж болно, шаналж болно. Тэгтээ ямар ч байсан өөрийн багийг дагуулan ялангуяа ирчүүд маань амьдралынхаа замыг туустал хамтдаа туулах хэрэгтэй. Еврей номын 12 дугаар бүлэг дээр харуул ертөнцөө эзэн ч гэсэн бидний замаа туусгасан хүмүүс байгаараа гэж ятгадаг. Хэрвээ танд замаа дуусгахад тэнхээ дутагдаж байгаа бол Еврей номын 12 дугаар бүлгийн 3 дугаар эшлэл дээр хилдсэнчлэн тэнхээгээ барахгүй тул Есүс рүү хараагаа чиглүүл гэсэн. Есүс өмнөө тавигдсан замыг дуусган барай хүртэл урагшилсан шиг ирчүүд маань өөрийн гэр бүлийг дагуулan ямар ч бэрхшээл саадыг даван туулдаг. Тэгээд замаа дуусгасан тийм л ирчүүд байгаараа гэж ятгамаар байна. Тэгэхээр ирчүүд өнөөдөр Монгол гэрэд амьдарч үзээгүй Монгол гэрт Монгол гэрийн тухай ойлголтгүй Монгол хүн тэр цумаа ирэх хүн байхгүй хаа гэж бодож байгаа. Тийм ч учраас аливаа гэрийн хоёр баг нь байдаг шиг өрх гэрд ч гэсэн хоёр том баг нь байдгаа гэмийн би бас бодож байгаа. Тэгэхээр эхнэр нөхөр гэсэн энэ хоёр багны хувьд хоёулангаас нь гарах бие биендээ өгөх зориултын тухай Эфес номын 5 дугаар бүлэг дээр хэлсэн ба. Есүс Христ хүн төрлөختний төлөө өөрийгөө өгч чуулганы хайрлсны адил эхнэрээ хайрлаарэ гэж хэлсэн ба. Тэгтэр өрх гэрийн нэгэн баг нь бол эх хүн эхнэрээ өөрийн бишгээ хайрлах тэр хайр ба. Тэгтэр өнөөдөр ирчүүд яг энэ хайраас ухардаг, энэ хайраас зүхтдэг. Үүнээсээ болж гэр бүл заримдаа нордог ба. Харин эхнэрүүдийн талаас юу гэж хэлсэн бэ гэхээр нөхрөө өөрийн тэргүүн мэт хөндлөөрэ гэж хэлсэн ба. Тэгтэр аливаа гэр эх нөхөр нь эхнэрээ хайрлахгүй, эхнэр нь
нөхрөө хүндлэхгүй байгаа тохиолдолд гэрийн хоёр баг нь тогтох боломжгүй маа гэдгийг Библи өгүүлж байгаа. Тийм учраас ирчүүдээ бид нар эхнэрээ өөрийн бишгийг хайрлаж энэ гэрийн ноён нуруу нэгэн багнд байх үүрэг дотроо байх нь өнөөдрийн нийгэмд тэр цума ирээдүйн бидний үр хүүхдүүдэд маань илүү хэрэгтэй гэдгийг Библи бас хэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр ноён нуруу нэвтрүүлэг маань энэ гэрт эзэн байна уу гэсэн сэдвийг хүнд нь та бүхэндээ хүрсэн. Тэгэхээр ирчүүдээ та бидний оролцоо та бидний гэр бүлдээ хань ичлийнхаа өмнө нүүр хүүхдүүдийнхаа өмнө хүлээх ёстой яг л тэр байр суурин дээр байх нь өнөөдөр маш чухал болоод байна. Тэгэхээр танаа гэр бүл хизээч эзнэр бүү дутаасаа ертөнцийн эзний өгсөн гэр бүлийнхаа эзэн байж өдөрдөн чиглүүлэх чиглүүлэгч нь байх үүрэг дээр үргэлж зогсоорой гэж ирэх нь таныг ятгамаар байна. Бид ч гэсэн бас энэ үүрэг дээр зогсголно. Манай зочин маань бас хэлсэн байгаа. Хэлжсэн тий. Өнөөдөр хүн заавал нэг их сурвалжтай байх ёстой гэж хэлсэн. Гэтэр ертөнцийн эзэн анх эрэгтэй хүнийг бүтээгээд түүнд үүрэг өгсөнчлэн өнөөдөр ч гэсэн ертөнцийн эзэн эрх хүнээс биднээс өрхийнхаа тэргүүнэнд байх чиглүүлэгч нь байх. Тэгээ өрх гэрээ зөвлрөө залах тий ирээдүйд бэлтгэх энэ дүүргийг мөнхийн эзэн биднээс хүлээж байгаа. Тийм ч учраас бид нар бидний амьдралын их сурвалж нь мөнхийн эзэн юм а гэдгийг би танд хэлмээр. 80 оны сүүлэр нэгэн дуу хийт болж байсан. Одоо тэр дуу баг мартагдаж тэр дууны үндсэн ч мартагдаж амьдрал хайрын дээр тогтдог гэж алахан хорвоо хилээд байна гэсэн дуу. Тэгэхээр өнөөдөр бас гэр бүлүүдийн маань суур ямар байх нь дээр нь баригдж байгаа байшин хэр удаан одоо насыг илээж чадах вэ гэдэгтэй маш чухал холбоотой. Тэгэхээр гэр бүлүүдийн маань амьдралын суур нь алдаа биш. Мөнгө төгрөг эдийн ям зүрийн тэ асуудал биш. Харин хайр байгаасаа гэж бас уриалмаар байна. Хэрвээ амьдралын суур хайрын дээр байх юм бол хайр ямар ч үед би энийг уучлдаг. Ямар ч үед би энийг төсвөрлөдөг. Ямар ч хэцүү бэрхшээлтүүд би биенээс урвдаггүй. Тэгээ бас 1-р Коринт 13 дугаар бүлэг дээр хэлэгдсэнчлэн хайр хизээч дуустдаггүй гэж хэлсэн байна. 1-р Иохан номын 4-р бүлэг дээр хэлэхдээ ертөнцийн эзэн бол хайр юм а гэж хэлсэн. Ертөнцийн эзэн дээр суурилсан амьдрал бас ертөнцийн эзний өгсөн хайрн дээр би энийг хайрлах хайрн дээр суурилсан амьдрал үл ганхна гэж би бас ятгамаар байна. Тэгэхээр залуу хосууд маань янз бүрийн алдаан дээр биш түрүн хэлсэнчлэн янз бүрийн ашиг сонирхол дээр биш мөнгө санхүү дээр биш хайрн дээр өөрсдийн амьдралыг гэр бүлийг барьж байгуулаасаа гэж таныг ятгамаар байна. За тэгээ өнөөдөр сэдвэр бид нэлээ халуухан ярилцлаа. Тэгээ эрэх сэдвүүдээр ч гэсэн бид нар хамтдаа ирчүүдийн амьдралын талаар, бидний байх ёстой байр суурины талаар, бидний хүлээсэн үүрэг хариуцлагын талаар үргэлжлүүлэн ярилцаж хуваалцах болно. Тэгэд эрх хүн та бид амьдралын маш чухал баг нь эхнэрүүдээ, үр хүүхдүүдээ чиглүүлэх удирдахч нь гэр бүлдээ эзэн байхаар дуудагдсан нэгэн гэдгийг бүү мартаараа гэж ятгамаар байна. Тэгэд эрх удаа эрх дугаараар уулзлаа. Түр баяртай. Ингээ далаа усаар дүүрэн байдаг шиг, тэнгэр оддоор баян байдаг шиг Монгол гэр бүл болгоны дээр ертөнцийн эзний ивэл хайр дүүрнээс дүүрэн байх болтугай. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.